Өршлөлшгүй тохиолдол гэдэг одоо эрүүгийн байцаан шийдэх хяна шийдвэрлэх тухай хуулийнхаа тэр заалтаас яаж одоо сайжруулж байгаа, яаж тодорхой болгож байгаа юм. Энэ бүх асуудлууд чинь эцсийн үрдүн хойшлуулшгүй ажиллагааны нэрийн дор л шүүхийн баримтлагын дийлэх бол 98-99% нь явагдсан ба шүү дээ. Нэгт. Хоёрт энэ сэтгэл санааны урлыг бид нар өнгөрсөн жил одоо тооцдог болсон. Энэ одоо хүний эрхийн үндэсний комиссийн илтгэл тайлангаас харахад 2382 хүнээс гэмт хэрэг үйлдсэн гэж гэрч хохрогч шууд заасан гэх үндслийг дангаар нь хэрэгэлсэн 135 хүнийг баривчилсан боловч 24-48 цагийн дараа сулалсан. Зөв зөвөр явж байтал гээгүнд нэг өдөр одоо орж ирээд баривчлах нь вэ шүү дээ. Сэжигтэн болох нь. Тэгээс 20 цагдчаад 24-48 цагийн дараа та ямар ч нотлох баримт байхгүй байна гэдэг буцаага сулчих нь. Энэ тохиолдолд одоо тухайн одоо цагдан хоригдсон улсуудын сэтгэл санааны өхөр тэр нь тэгээд бүх нийт одоо олон нийт сошиал сүлжээгээр сэвэгддэг шүү дээ манайхан мэдчих. Энэ тал дээр ер нь бас одоо энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ямар өөрчлөлтүүд оруулж байгаа вэ? Хүний эрхийн зөрчил чинь ерөөсөө энэ голд эндэл вэ шүү дээ. Яг үнэ хэлэхэд. Энэ дээр нэг тайлбар өгөөч. За Батаган Батцрын Дээчүүх эрүүг эргэн тахмын шүүгч 80 ажлын хэсэг 80 дугаар микрофон. За та бүхнийхээ энэ өглөөний амгланг айлтгахё. За эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх тухай хуульд баримтлах ажиллагаа хоёр журмаар хэрэгжиж байгаа. Эхнийх нь бол шүүхийн зөвшөөрлийг урьчилж аваад баримтлагдав. А хоёрдох нь бол хойшлуулшгүй тохиолдолд шүүхийн зөвшөөрлөгөө баримтчилж болдог. За энэ хуулийн хэрэглээг сүүлийн 3 жилийн байдлаар судалж үзэхэд нийт одоо баримтлагааны 98-99% нь шүүхийн зөвшөөрлөгөө явагдсан байна гэж. А энэ ажиллагааны 60% нь бол хойшлуулшгүй журмаар гэдэг ийм үндслээр хийгдсэн байна. За тийм учраас энэ хуулийн хүрээнд ер нь бүх баримтлах ажиллагаа шүүхийн хяналтанд байх ийм одоо үйлс баримтлалаар өөрчлөлтүүд орж байна гэнаа. Тухайлбал баримтлах үндслийг илүү одоо тодорхой объектив одоо шалгуураудыг наривчлан хуульчилсан. Тэр хойшлуулшгүй үндэслэл гэдгийг ерөөсөө бүр хуулиас нь өөрчилж агаад яг ямар ямар нөхцөл байдлыг хойшлуулшгүй байдал хамааруулж авч үзэх вэ гэдгийг бол маш тодорхой заана. Тэгэхээр мөрдөгч бол хойшлуулшгүй үндслээр баримт гэж тогтоолдоо бичихгүй харин яг тодорхой ямар үндслээр баримтжсэн бэ гэдгийг тогтоолд дурдах ёстой болж. За ингээд энэ баримтлах ажиллагаа бол шүүхийн болон прокурорын одоо хяналтанд ор хэрэгжих ёстой. За яаж хэрэгжих вэ гэж. Тэгэхээр 48 цагийг бол дотор нь 24 цаг 24 цаг гэж хоёр хувааж авч үзэж байгаа. Тэгэхээр 48 цаг дуусахаас 24 цагийн өмнө бол прокурорын хяналт хэрэгжинэ. Хэрвээ энэ хүнийг одоо үргэлжлүүлэн баримтлах шаардлагагүй, баримтлах ажиллагаа үнэлгүй явагдсан, хууль заасан журмыг зөрчсөн гэж үзвэл прокурор суллах ийм одоо үүрэгтэй. А ингээд энэ хүнд даруй одоо тодорхой хэрэг бүртгэлтийн ажиллагаанууд явагдана. А үндсэл тогтоогдвол эрүүгийн эрэг үүсгэж ялагдах чадна. Ингээд үргэлжлүүлэн цагдуун хорих эсэх асуудлыг шийдвэрлүүлэхээр 24 цагийн өмнө шүүхийн хяналтанд одоо оруулж ирнэ гэсэн үг. За ингээд шүүх хяналтаа тэр баримтлах ажиллагаа өөрөө үндсэлтэй явагдсан уу, хуулийн дагуу явагдсан уу гэдгийг хянаж дүгнэлт хийж энэ ажиллагааг үндсэлтэй тооцох асуудлыг шийдвэрлэнэ. А хоёрдугаарт энэ хүнийг үргэлжлүүлэн цагдуун хорих үндсэл байна уу? Өөрөөр хэлбэл эрүүгийн эрэг үүсгэж ялагдчихад тад хангалттай үндсэл байсан уу? Хууль заасан цагдуун хорих үндслүүд тогтсон уу гэдгийг хилцүүлгээр прокурорын одоо дүгнэлт өмгөөлөгчийн саналыг харгалзаж шийдвэрээ гаргах юм аа. За шүүхийнхтэй холбоотой одоо энэ хяналт бол тасралтгүй хэрэгжих бас ийм зарчмыг оруулж ирж байгаа. Өөрөөр хэлбэл хуанлийн өдөр бүр шөнийн 22 цаг хүртэл тасралтгүй шүүхийн ажлыг хэрэгжүүлнэ.
зочид танилцуулын улсын хурлын гишүүн бүр учрын Ануужингийн урилгаар Монгол улс дахь олон улсын эмэгтэйчүүдийн нийгэмлэгийн гишүүд төлөөлөгчд нийт ерхий боловсруулын 12 дахь сургуулийн багш ажилчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо 45-нд улсын хурлын гишүүдийн нэрмнөөс сайн сайхан хүсье. Сандаг гишүүний асуулт дутуу хариулчих юм. Давж тодорхой хариулчих. Батсэр 80. Дээж үгэн шүгч. За, эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэхгүй хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн хүрээнд энэ баримтлах ажиллагаанд шүүхийн хяналтыг тасралтгүй хэрэгжүүлэх ийм зарчим заалтууд бол орж ирсэн. Өөрөөр хэлбэл хуанлийн өдөр бүр шөнийн 22 цаг хүртэл шүүх одоо энэ баримтлах зөвшөөрөл олгох хойшлуулжгүй журмаар баримтлагдсан ажиллагаанд хяналт энэ журмыг бол хэрэгжүүлэх юм а. Энэ журмын нь бол улсын дээд шүүх баталж хэрэгжүүлнэ. А энэ байн баримтлах ажиллагаанд хүний эрхийг хангах үүднээс өмгөөлөгчийг томилж оролцуулах асуудлыг хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн баталж хэрэгжүүлэх ийм заалтууд шинээр орж ирж байна. За тэндийн сандаг хүч гишүүн тодруулжсан 1 минут. Нэг асуултанд маань хариулсангүй сэтгэл санааны хохирол гэдэг асуудал дээр хариулсангүй. Хоёр тэр хэлээд нь штэ. Зөвхөн тэр 135 үнд лэхэд л гинт тэрэг үйлдсэн гэж гэрч хохирогч шууд заасан үндслээр баримтсан байгаа байхгүй. Гэтэл 24-өөс 48 цагийн дараа огт үндслэл тогтоогдохгүй байна гэж суллцсан. Тэгвэл тэр одоо заасан хүн нь өөрөө ямар ч нотлохоо баримтгүй заагаад тэр одоо заасан хүн бас өөрөө хүнийг гүтгсэн асуудал үүсгүүгүй юу? Нотлох баримт нь хангалтгүй байсан байна. Тэрний дагуу одоо мөрдөн байцагч нь сулсан байна. Гүтгүүлсэн хүн нь яах вэ? Гүтгсэн хүн нь яах вэ тэгвэл? Энэ дээр ямар одоо тодорхой заалт юмнууд болгохоор юмуд орж ирж байна вэ? За 80 Батрын шүүгч. За тэгэхээр хойшлуулжгүй журмаар баримтлах ажиллагааны 60% нь бол хойшлуулжгүй гэдэг үнэлэл гэж хэлсэн. За мөн нэлээд хувь нь бол гинтэрэг үйлдсэн болохыг шууд одоо гэрч хохирогч заасан гэдэг нэслэл байгаа. Тэгээд эдгэрийн одоо цөөнгөө хувь нь 18 цаг баримтлагдаад баримтлагдсны дараа суллагдсан ийм судалгааны дүмдэн бол гарсан байна. Тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлтийн хүрээнд энэ эрхэн зөрчигдсэн гэж үзэж байгаа хүн гомдол гаргавал холбогдох материалыг прокурор шүүгэж шилжүүлж энэ эрхэн зөрчигдсэн эсэх асуудлаар шүүх хилцүүлэг явуулж дүг гарах. Хэрвээ хууль босаар одоо баривчилсан эрхэн зөрчигдсэн гэж үзвэл тэр учирсан хохирлыг нөхөндөөлөх за ийм асуудал бол орж ирж байна. А дээр нь одоо нийт баримтлагдсан хүний 42% нь бол шүүх рүү шилжихгүйгээр суллагдж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн материалыг гомд гаргаагүй ч гэсэн прокурор 30 хоногийн дотор шүүгэж шилжүүлж хяналтдаг баг. За ийм заалт орж байгаа. Инснээр ер нь баримтлах ажиллагаа бол бүхэлдээ 100% шүүхийн хяналтанд шилжиж байна гэсэн үг. За сэтгэл санааны охиролттой холбоотой иргэний хуулийн 511-р заалтад өөрчлөлт орсон. Сэтгц гимт хэрийн улмаас сэтгцэд учирсан гим хорын хохирлыг нөхөндөөлөх ийм хим хэмжээ бол батлагдсан байгаа. Тухайлбал одоо хүн нас барсан тохиол хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг 150 дахин нэмдүүлсэн дэд тэтгэх хэмжээний хохирлыг нөхөндөөлөх хэрвээ хохирогч нь насан туршигтай хүүхэд байвал энэ хэмжээг 2 дахин өсгөн нэмдүүлж гаргуулах гих мэтэр. Ингээд энэ хуульд энэ сэтгцэд учирсан юм хорын хохирлыг нөхөндөөлөх аргачлалыг улсын дээд шүүх баталж За цэдвийн сэргэлэнглэн гишүүн асуултсан. За баярлаа. За би